блогийг эхлэхэд бэлэн болсон байна. За тэгэхээр өнөөдөр яах вэ гэхлээр би Mr. Olympia Amateur буюу сонирхчдын Mr. Olympia тэмцээнийг Инчо дотор очиж үзэх гэж байна. Тэгээд Монголоос нийт 3 тамирчин ирж оролцож байгаа. За тэгээд гэрээсээ гараад метронд суучаад явж байна. За Инчо хүртэл одоо 3 цаг 30 минут явна. Одоо цаг 5 30 болж байна. За тэгээд хүчлэгтэйгээ цаг уцаарэ. За эхнийхээ дамжих хөстө бодол дээр ирсэн сууж байна. За одоо 2 дамжаад очих хөстө газар очих хөстө байгаа. За цаг 7 цаг болж байна. Очоо төрүүлж очивол ерөөхдөө гайгүй судал авдаг гэсэн. Тэгээд аль болох гэрээсээ хамгийн эрт дээрээ гарлаа. За төрүүлж очиод гайгүй судал гоё бичлэг үүсгэх болно. За метро маань ирчлээ. За метрондөө суцгаая. Ахад уучаад дамжих гад явчихээн. За 1-р лайнаас 4-р лайн руу шилжсэн. Тэгээд 4-өөсөө 2-р руу шилжээд тэгээд одоо ахад нэг лайн руу шилжил очих юм шиг байна. За тэгээд явцгаа да. За буучаа дахиад дамжих гэж зогсож байна. Одоо нэг дамжаад өргөстэй газар очино. За ямар ч тач буугаад ирлээ. Метроноос одоо цаг 8:50 болж байна. Би 5:30 дээрээс метронд суусан гэхлээр баг 3 цаг 20 минут явж ийж хүрч ирлээ. За одоо бүгдээрээ Сонгодо Central Park гэдэг газар л явах хэрэгтэй. За би яг хаана байдгийг сайн мэдэхгүй учраас одоо map дээрээс хараад одоо олоод очин доо. Өнөөдөр уг нь нартай гэсэн чи өглөө нөгөө бүрхэг байх юм. Ард тест магаар өндөр хөшлөх шүү дээ. Тийм. Айгу ил хөл хөнгүү газар төрөд ирлээ дээ. Зүү газараа босноо уу газар. Заац. Яа. За ямар ч байсан чигээрээ алхаал авах хэрэгтэй юм шиг байна. Олон да. Энэ газар анх удаа ирж үзэж байна. Аюу гай өндөр өндөр байшинтай. Шинэ хот юм шиг л санагдчих байна да. Яг л байшин готон дандаа шинэ арай үзэж байна. Хамгийн сонин нь ердөөс хүн байхгүй. Оо энэ арт Костко шүү дээ. Харагдчих юм уу гэхдээ. Америкийн сүлжээ Костко байна. За тэгэхээр өнөөдөр миний үзэх гэж байгаа Mr. Olympia Amateur тэмцээнд Монголоос нийт 3 тамирчин ирж оролцож байгаа. За бикини ангилалд мөнх цулгаан тамирчин байгаа. А шорттай ангилалд болохоор 100 хасах 173 см ангилалд мөнх оргил. Тэгээд нэмэх 173-т болохоор мөнх хөллөг тос тос оролцож байгаа юм байлээ. За тэгээд 3 тамирчныгаа сайхан дэмжин. Өнөөдрийн тэмцээнд нийт 15 Pro Card олгогдсон юм байлээ. За тэгэхээр бас оролцож байгаа Монгол тамирчид маань Pro Card авбал бас их сайхан баяртай үйл явдал тохиох байх гэж бодож байна. За тэгээ Pro Card авхлаар ерөнхийдөө IFBB Professional League гэдэг дандаа Pro Cardтай хүмүүс ордог тийм тэмцээнд оролцох эрхтэй болдог байгаа. Монголоос одоогийн байдлаар ч нэг л Pro Card гэсэн тамирчин байгаа. Тийм, тэгээд шөө энэ тоос олон болох байхаа гэж найдаж байна.
сонноос нэрэ энэ 8 сард 8 сарын хитэнд байлаа да 20 хитэнд байсан баг. Professional league гэдэг бас professional шээ. Pro qualifier гэдэг IFBB-ийн бас прокаст алгадаг тэмцээн Монгол зохиогтоор болсон юм байна лээ. За тэгэхээр Монголд олж байгаа болохоор тамирчид маань тэр тэмцээнд бас их өргөнөөр оролцох байх гэж бодож байна. Одооноос баг ихэнх нь бэлтгэлтэй орцсон байгаа байх. Би бас тэр тэмцээнд зуныхаа амралтаар очихоороо орох бодол байгаа. Тэгтээ хараахан шийдвэрээ гаргаагүй байгаа. Тийм байна. За нартал тарж байгаа. Энэ ерөөхдөө нэлээд шин оролцох шиг байна. Бүх барилга морилгын шин хуалтж байхгүй. Ганцаараа алхаад нэ сүрцөөт талхаад байгаа шиг төрчлөө. Өглөө болохоор ч тэр юм. Заа мэп арахгүй бол ерөөхдөө төөрчгүй байж. Очих газар маань нэртэс гарч ирэхгүй бай. За мэп арлаа. За ямар ч тач зүв явж байгаа юм шиг байна. Манай гурван тамирчин очицсан гэд сая бас мессеж өчөж байна. Тэмцээн 10 цагаас эхлэн одоо 9 цаг болж байна. Гоё урд дуран сууч өцөх баталтай айгүй их ирсэн байна. За нэр өнөөдрийн тэмцээнийг за бодибилдингийн домок Ронни Колман ерөнхийдөө спонсорлж байгаа юм байна лээ. Өөрөө бас Солонгост ирсэн байгаа. Тэгээ чатал хамтдаа зураг авахулцгаа. Миний бас гол зорилго бас Ронни Колмантай зураг авахлах байсан байгаа. За тэгээд зорилгоо биелүүлэн дээ. За тэгээд татгшаа хараад уулцгаая. За бодол дотор нь ороод ирлээ. Тэгсэн дээр Buffett-д Ронни Колман сууж байна. За би тавхан татчих харуулъя. Зурга ахуулна даа юм. Зяа ороод ирлээ. Энэ дахин байна. Энэ дээр юм хийх юм байна. Зяа орж ирлээ. Заа ба. Тамирчид дээр ороод ирлээ. За юу байна мөхө? Бэлтгэл байгуу. Агуу штэ. Одоо үзүүлээд байна. Найс. За манай хоёр тийм нүрэ гоцчих. Хай гэрэ. За огёо мөхц үл бай. За манай мөх хүлэг. За тэрүүгээр л явж байгаа. Энэ бол нэг багц. Би яг нэг юм хийж байгаа. Тэр нь ч гэсэн нүүрс усаа тавиад. Энд дотор нөө шүштүү крем төв. Хүмүүс нь юу шүштүү Ронни Колманыг нэмэгдээ хэмжээ хатчихсан. Энэ бренд нь бид Ронни Колманыг аа сонгоод байна. Манай гол тамирчид мейкап хийж байгаа. Крем ондтой гэж байна. Яаж ч жаарч ортоноос үүсэж байгаа. Айгу байдаг. Тэгш ороод ирлээ. За тат. Иртэрснийг бас гайгүй судал олчлоо. За одоо утахгүй эхлэх юм шиг байна. За тайцныг хэрхэн тааруулж байна? Тайцны дээр бол гэрэл хамгийн чухал. Хэрхэн тааруулах тайцны дээр юм шугам дахтаа дамжигтын дуусах шугам дахтаа тааруулж байгаа шиг байна. За тэгээ утахгүй эхлэх юм байна. Новис штэ. Харин новис гэдэг юм баагүй чи санд. Би санд. Өөдөө санд. Эдэмэ исимо. Хамбар. Хамгаалал хамгаалал шиг хүмүүс. Аа. Мууш тасаад. Амар ч амар ч байна.
다음 선수입니다. 퇴장해 주시기 바랍니다. 네, 감사합니다. 선수들과 사진 촬영 진행하도록 할게요. 我打算打算就是打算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 打
Удахгүй манай хоёр буруу тамирч удахгүй гарна. Эхний эцсийн тамирчид ерөнхийдөө гараад чанартай гарч байгаа. Дуусцсан байна. Одоо хоёр дахь удаа үйлч. Цайны цаг завсарсны дараа байна. Эхний тамирчдаа дэмжин байна. Цайны хүчин. Суугаагүй хэдэн цаг болж байна? Суугаагүй. Сая өнгөрсөн өчтөр өрөөний өдрийн 4 цагаас хойш гэрч чадлаа. 10 хэдэн цаг байна? 12 хэдэн цаг. Ам бол цангаж байна. Аа. Сая тэгтэр энэ жоохон юм уу? Уу. Жоохон 250 грамм чинь тийсэй. Аа. Ноо үүтний амтлахаас амссан. Аа. Амтхан байх тийм ээ. Амтхан байна. Тэрөөс аюул тусын багыг найруулсан. Рони. Сайн домхтой цог зураг авахулчлаа. Фотолог авлаа. Гар үсгтээ. За одоо манай тамирчид гарах гэж байна. Халаалтаа хийцгэж байна. Хийж эхэлж байна. За манай талаалтанд орсон. Ойгой бай. За одоо манай тачи. Тави хэлцээ. А, тай биш. Ишлэг яваа. Тэнцэн дээр хатгаа өмнө суудлэлгч яваал. Халаа гарч дарамгийн дээд зэрэг дээр чугаа очиж байгаа. Хайцан дээр гарна шүү дээ. Хоёр дахь үеийн эхлэх гэж байна. Маа тамирчид одоо гарна. Сая 14-нд халаалтай хэлсэн. Аюу сайхан. Хөөгд гой гой болцсон байгаа одоо. Тайзан дээр хатгаа бэлэн болцсон. Энэ арт хөлөж байгаа. Тэгээ бүгэндө дэмжицгээ. Turn to the back, please. Face down face front on.
스프레이. 네, 좀 간격을 넓혀서 써주시기 바랍니다. Хоёр тамчичин маа. Дарбагаар хэвчээ гэж байна. Сатонгс тус. Сатонгс тус. Хоёо.
мэдээг юу? Сэтгэлээр байна. Оо сайхан байна уу? Байна. Тамирч няалт. Аа юм. Энэ надад хүлээгээл аа. Нохоо хүлээгээл. Муха сунжирдаг гэсэн юм шүү дээ. Одоо энэ блогийг үзэж байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд ер нь бол айгу амар юу яаж шүү дээ. Хүмүүс айгу хурдтай айгу амар хөдчих. Ер нь одоо сая одоо энэ мейс фитгийн би англил 74 см хүртэлх англилт 25 чам орж байна. Тэгээд айгу амар том гартай нуруутай цээжтэй айгу гоё бийтэй залхууд амар их байна. Тэгэл улам их хичээх хэрэгтэй болж байна даа. Тэгээд ер нь бол аа тамирч тээ. Тэгэл маа оогийн маань болохоор уулсан сая. Йоо эй мейс фитгийн эй англилт орох байсан. Би болохоор би англил 1.72 см. Маа оогийн маань болохоор өчтөр бүр чинь орцсон байсан. 1.68 гэж гарч ирсэн чинь. Өтгөлцсөн байлаа. Өнөөдөр 69 гэж гарсан чинь. 69 гэж 1.69 см. Яалтч юу тэгэл тийм. Одоо медаль гард болох гэж байна. 229번입니다. 축하합니다. 계속해서 3위입니다. Third place. 3위는 number 228, 228번. 아래로 서고 있죠. 짠다. 어이셨어. 나 진짜 잘 쳤다. 거의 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 Хайш. За тэмцээнээ дуусгачаад гараад ирлээ. Манай мөнх хөлөг маань шагналт 4-р байранд орлоо. Өрсөлдөө үнэхээр чанга байлаа. Мөнх хөлгийн төрөлт нь баг 20 тамирчин орсон. Маш чанартай 20 тамирчин байсан. Тэгээд тэр дундаас шалгарч 4-р байранд орлоо. Үнэхээр мундаг байна. Мөнхөд өдөж байгаа бол бас чи үнэхээр мундаг байсан шүү. Баяр хүргэе гэж хэлээ. За тэгээд одоо бүгдээрээ харьцгаан да. Өглөө баг 9-өөс ахуулаад орой одоо 7 болж байна. Айгүй удаан тэмцээн боллоо. За тэгээд гэхдээ сайхан байлаа. За одоо явцгаан да. Ингээд гэртээ гай явж байна. Өнөөдрийнхөө блогийг ярихэд энэ үрээд өндөрлөе гэж бодлоо. Тэгээд блогийн маань үзэж сонирхсан та бүхэндээ баярлалаа. Дараагийнхаа блогоор уулзцай. Баярлалаа.